Ориг айтахтай сайхан өнгөрүүлж байгаа үзэгчтэй та хүндээ за өнгөрсөн 7 хоногт болсон онцлог үйл явдлын мэдээлэлээр бэлтгэн хүргэдэг тайм хөтөлбөрийг хүргэхэд бэлэн боллоо. Байгаль орчныг хамгаалах за нөхөн сэргээх байгаль орчинд учирж байгаа хохирлоос урьдчилан сэргийлэх иргэдэд хууль эрх зүйн мэдлэг мэдээлэл өгөхөд за гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зэрэг ажлыг зохион байгуулахад байгаль орчны улсын байцаагчдын үүрэг оролцоо их байдаг. Тэгвэл өнгөрсөн 7 хоногийн даваа гарагт за эдгээр төрийн албан хаагчдад сургалт зохион байгууллаа. Хүлээдэг байна. Төрийн албаны үйл ажиллагааг тасралтгүй үрдэмжтэй иргэдэд ойр байлгах нь төрийн үүрэг юм аа. Тэгвэл энэ чиглэлээр төрийн албаны үйлчлэгийг иргэдэд ойр байлгаж ажиллахад төрийн албан хаагчдын мэдлэг ур чадвар, ёс зүйн хэм хэмжээг сайхах гээд олон чухал асуудал байдаг байна. Энэ талын чадвар мэдлэг мэдээллийг тасралтгүй дээшлүүлэх шаардлага байдгийг онцолж байна. Хөвсгөл аймгийн Сумдын байгаль орчны яналтын улсын байцагч нарын мэдлэгийг дээшлүүлэх зорилгоор 2019 он гарсаар 2 дахь сургалтыг зохион байгуулж байна. Энэ сургалтаар бол байгаль орчны яналтын улсын байцаагч нарт төрийн албаны шинэ хууль, төрийн албаны ёс зүйн 4, тэгээ холбогдох байгаль орчны яналтын улс байгаль орчныг хамгаалах тухай хуулиудад орсон өөрчлөлт шинэчлэлийн талаар мэдлэг олох зорилгоор ийм сургалтыг зохион байгуулж байна. Сургалтаар олж авсан мэдлэгийг бол цаашид ард иргэдэд түгээх, дэлгэрүүлэх, сурталчлах, хуулийг хэрхэн хэрэглэх талаар зөвлөмж өгөх энэ ажлыг энэ сургалтын үр дүнгээр зохион байгуулж ажилланаа гэж. 2019 оны 1-р сараас эхлэн төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгыг нийт төрийн албан хаагчид мөрдөн ажиллаж байгаа юм байна. Үүний дагуу аймгийн засаг даргын тамгын газраас төрийн албан хаагчдын ёс зүйн болон эрх зүйн шин орчинд ажиллах дүрм журмын талаар танилцууллаа. Төрийн албан хаагчдад тавигдж байгаа ёс зүйн шаардлагууд, ёс зүйн хэм хэмжээ, түүнээс одоо урьдчилан сэргийлэх талаар сургалт мэдээллүүд, дээрэс нь одоо ямар хариуцлага хүлээх талаар ер нь бусад хууль тогтоомжтой холбогдуулан одоо сургалтыг орлоо. Тэгэхээр ер нь бол бид нэр төрийн албаны салбар зөвлөлийнхөө зүгээс аймгийн засгийн хамгийн газраас ч гэсэн хууль эрх зүйн шин орчин эргэжж байгаатай холбогдуулж бид нэр одоо төрийн албан хаагчдынхаа сургалт зөвлөгөө одоо хаа болж байгаа тэр газар дээр нь очиж бас мэдээллийг өгч хүртээмжтэй бас хүмүүстэй мэдээллийг өгөх юм бодлого зорилго тавиад ажиллаж байгаа. Үүнийхээ үрээд өнөөдөр одоо байгаль орчны улсын байцаагчдынхаа сургалтанд ирж энэ хүү мэдээллийг хэлээ. Төрийн албан хаагчдын ёс зүйн талаар шинэ бас Тэгэхээр төрийн албан хаагчдын маань шинэ дүрмээрээ бол одоо 25-аас дээш албан хаагчтай байгууллага байвал иргэдээ ёс зүйн зөвлөл гэж байгуулна. Ёс зүйн зөвлөлөө 3-аас 7 хүний гишүүнтэйгээр 3 жилийн хугацаатаар байгууллагын удирдлагын шийдвэрээр томилно. Дээрэс нь ёс зүйн зөвлөл маань хуралдаад одоо альва мэдээлэл, гомдол тийм ээ олон нийтийн хэрэгслэр гарч байгаа мэдээлэл эсвэл дотоод одоо байгууллагынхаа хяналт шалгалтаар илэрсэн зөрчил дутагдал, ёс зүйтэй холбоотой зөрчил дутагдал байвал тэн дээр одоо хянан шалгах үйл ажиллагаа явуулаад тогтоол гаргаж байгаа. Тогтоолоо бол тогтоолоороо тэр зөрчлийн шинж байдлаас шалтгаалаад тухайн албан хаагчдад хариуцлага хүлээлгэх энэ зохицуултыг бол төрийн албаны албан хаагчийн ёс зүйн шинэ журам дээр бол тосгоч өгсөн байж. Энэ удаагийн сургалтанд Сумдын байгаль орчны улсын байцаагчид хамрагдаж байна. 13 Сумдын байгаль орчны байцаагчдаар дамжуулан хууль эрх зүйн мэдлэг мэдээлэл мөн байгаль орчны асуудлыг цогцоор шийдэхэд тодорхой үр дүн гарна гэдэгт итгэлтэй байгаагаа зохион байгуулагчид хэлж байна. Энэ сургалт бол яг цаг үеийн олсон. Юу зөв зөвтэй сургалт болж байна. Энэ нь болохоор нөгөө зөрчлийн тухай хуулийг голчлоод мөн шинээр батлагдсан төрийн албан хаагч ёс зүйн дүрмийн талаар энэ хэлцэж танилцуулж байна. Энэ бол маш зөв. Тийм, хуулиа судлаад хуулиа өөр юм болгож авч ажил иргэдтэй ажиллахад ойл зүүн янз бүрийн алдаа дутагдал гарахгүйгээр ажиллах өрн боломжтой болж хэлэх зүгэлтэй. Мэргэжлийн хяналтын ерөнхий газраас байгаль орчны улсын байцаагчдыг сар бүр сургалтанд хамруулж мэдлэг үйл ажиллагааны чиглэлийг байнга өгч ажилддаг юм байна. Үүний дагуу улсын байцаагчид сар улирал жилээр хийсэн ажлынхаа тайланг гаргадаг байна. Үргээ гүйцэтгэлтэй улс төрийн хувь.
Хөсгөл аймгийн хэмжээнд 900 гаруй хүүхэд хүнд болон хөнгөн хэлбэрийн хөдөлмөрөөр эрхэлж байна гэсэн судалгаа байдаг юм байна. Тэгвэл хүүхдийн хөдөлмөрөөр эрхлэлтийг багасгах, үүрэг хүлээгчдийг чадахжуулах замаар хүүхдийн эрхийг хангах тогтолцоог бий болгох шаардлагатайг мэргэжлийн байгууллагууд хэлж байна. Энэ жилийн хүүхэд хамгаалалт өрхийн хөгжлийг дэмжих жил болгон зарласантай холбоотой орон нутгийн хүүхдийн төлөө ажилладаг мэргэжлтнүүдийн хүүхдийн асуудлаарх мэдлэх хандлагыг дээшлүүлэх нь энэ чиглэлийн үйл ажиллагааг эрчимжүүлэх үр дүнтэй болгоход ихээр нөлөөлөх талаар сургалт зохион байгуулж байна гэлээ. Мөн иргэдийн дунд байдаг хүүхдийн хөдөлмөрийн талаарх уламжлалт болон буруу ойлголтуудыг залруулж мэдлэг зөв хандлагыг бий болгох шаардлага байгааг дурдлаа. Өөрөвлөл хүүхэд 0-18 хүртэл насандаа эцгэхийн асар хамгаалалтанд ор сурч хөгжиж эрүүл байх ийм л одоо аятай тухтай орчин нөхцлөөр хангагдах хэвээр мөн одоо энэ төрлийн үйлчлэгийг бас авах хэвээр тийм учраас одоо зарим хүүхдүүд дээр энэ төрлийн үйлчлэгийг авах эрх нь бас зөрчигдөж байгаа ийм хандлагууд байгаа учраас бид нар заашгүй одоо энэ байдлаар бол тодорхой үйл ажиллагаануудыг төлөвлөлөд хэрэгжүүлж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас гаргасан 2-3 төрлийн олон улсын протокол баримт бичгүүдэд Монгол улс нэгдэн орсноор хууль эрх зүйн оршинтой хүүхдийн хөдөлмөрийн талаар хэрхэн тосгсон, үүнийг зөрчсөн этгээдэд ямар хариуцлага хүлээлгэх талаар нөгөө талаасаа боловсролын байгууллагаар дамжуулан нөлөөллийн ажлыг хийх шаардлага байгаа гэд сургалтаар дамжуулан мэдээлэл өгөхийг зорж байгаа гэлээ. За Өвсгөл аймгийн хэмжээнд бол хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдийн тоо судалгааг мэрэгжлийн альтын газар за холбогдох мэрэгжлийн байгууллагуудтай хамтраад хамгийн сүүлд гаргахад бол хурдан морь уралдаанч хүүхдийн тоогоо оруулаад тооцохоор 900 гаруй хүүхэд байгаа. За эдгээрийн ерөнхийдөө 60% нь бол хурдан морь унж уралдуулдаг хүүхдүүд байгаа. За энэ нь бол 500 гаруй хүүхэд байгаа. За бусад нь бол яг одоо хөдөө аж ахуйд мал дээр одоо мал малж байгаа хүүхдүүд байгаа. Гэхдээ энэ хүүхдүүд бол ихэвчлэн өөрийн одоо гэр орондоо болон хамаатан сатны да түүнээсш одоо бүр өөр айлд ингэж хөсний шинжтэй төр байрлаа төлмөр хэлж байгаа хөлт бол байхгүй байгаа. За манай аймгийн хувьд бол бас онцлогтой зүйлүүд байгаа. Энэ аялал жуулчлал дагсан. За зуны амралтын үеэр хичээл сургалтаас бусад цагт хүүхдүүд хөтөч гайд хийдэг ийм тохиолдлууд бас байгаа. За нөгөө талдаа аялал жуулчлалын тэр баазуудад бас хүүхдүүд зуны дүндээ ажилладаг. Тэгэхээр энэ нөхцөл байдал дээр бид нар бас хяналт тавьж энэ аялал жуулчлалын бүс нутгийн хувьд бол тодорхой бас хүүхд хамгааллын бодлогыг авч энэ хүрээнд энэ хүүхдийн хөдөлмөрийн асуудлыг бас нэг сөгч ярьж тийм ээ энэ дээр бас нэг тодорхой орон нутгийн бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлэхгүй бол болохгүй байгаа ийм толгомцсон асуудлууд бас үүсэж байгаа. За нөгөө талдаа хогийн цэг дээр ажиллаж байгаа хүүхдүүд бас бүртгэгдэж байгаа. Одоогоор 10 гаруй хүүхэд байгаа. За энэ бол яг гэр бүлтэйгээ ээж аавтайгаа хог ачлагын үеэр одоо тэр машиныг дагаж очоод тэгээд хог буухаар хэрэгцээтэй зүйлээ түүж аваад ингээд буцаад ордог. За сүүлийн үед бол хогийн цэг дээр бас баян хүүхд амьдраад байна гэдэг ийм мэдээлэл бидэнд бас ирж байгаа. Тийм учраас энэ сургалтын дараа тодорхой баг бүрэлдэхүүн бол энэ хогийн цэг дээр ажиллаж энэ хогийн цэг дээр ажиллаж байгаа хүүхдүүдийн гэр бүлийг дэмжсэн тэднийг энэ хөдөлмөрөөс өндөрүүлэх өрхийн орлогыг нэмэгдүүлэх гэж гэсэн бодлогыг бас хэрэгжүүлэх талаар энд бас ярилцж байна. Энэ удаагийн сургалтыг аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар хүүхдийн хөдөлмөрийн төвчшгүй хэлбэрүүдийг устгах үндэсний сүлжээ аймгийн засаг даргын хамт газрын нийгмийн бодлогын хилцээ зохион байгуулж аймгийн эрүүл мэндийн газар, аймгийн мэргэжлийн халтын газар, цагдаагийн газар, Мөрөн сумын бүх сургуулийн нийгмийн ажилтнаар гихмэд 10 гаруй байгууллагууд хамрагдж байна. Энэ бол одоо маш нийгэмд бол одоо маш чухал бас ноттой асуудлуудын нэг бол зайшгүй мөн. Яг гэхээр олон улсын хэмжээнд болохоор ерөнхийдөө олон улсын хөдөлмөрийн байгууллагаас бол олон улсын хөдөлмөрийн байгууллагын 182 138 дугаар конвенцээс ерөнхийдөө хүүхэд бол хүүхдийн төвшгүй хөдөлмөр гэж яг хэлээд байгаа. Хүүхдийн тэр төвшгүй хөдөлмөрийн одоо нас нь одоо насных нь хязгаар бол яг ямар байх ёстой юм. Хамгийн гол нь энэ дээрс бид нар юуг олж харах ёстой гэхээр Монгол улсад ялангуяа манай Хөвсгөл аймагт өнөөгийн одоо яг энэ аялал жуулчдын тулгуур хот гэж байгаа манай нутаг бүс орон нутгийн энэ бүс нутагт болохоор яг хүүхдийн төвчшгүй хөдөлмөрийн яг одоо аль хандлага нь яг зохимд илүү их дамгаалаад байгаа юм бэ? Тэрэн дээр бид нар яг ямар бодлого барих ёстой юм бэ гэдгийг бол одоо орон нутгийн төвшөнд бол маш чухал асуудлуудын нэг ээ гэж одоо ойлгож байна. Ялангуяа нэг олон улс хөдөлмөрийн байгууллагад гаргасан энэ зөвлөмжийн дагуу бол манай улс бол 2016 онд болохоор юу гаргасан байгаа. Тэгээ нэг хүүхдийн хөдөлмөрийн төвчшгүй хэлбэрүүдийн яг нэг ажлын байрны жагсаалтыг бол гаргасан байдаг. А тэрнтэй холбоотойгоор одоо энэ нь бол одоо маш уг нь
яг бид нар өнөөдөр энгийн яг үдээр харахад яг болоод байгаа юм шиг мөртлөө энэ маань бол одоо тухайн хүүхдэд олон улсын практикарч тэр өнөөгийн нөхцөл байдлаас харсан ч гэсэн бас төвчлөгөө хэлбэрүүд дээр ордог бидний өдөр тутмын энгийн амьдралд одоо зүгээр өө энэ бол хийх л ёстой зүйл гэж хардаг мөртлөө тэр маань өөрөө төвчлөгөө хэлбэрийн нөхөө ажлын байрны чагсалтны дээр орцонд явж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ дээр цаашдаа бас нэгдсэн бодлоготой болох зайлшгүй шаардлага байна гэдгийг л харуулж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө нийгмийн хандлагыг өөрчлөх чухал байна. Хүмүүсийн хандлагыг бол өөрчлөх нь чухал байна гэдгийг л одоо гол анхаарч ажиллах хэрэгтэй зүйл юм да. Манай мэрэгжлийн хяналтын газраас бол одоо жил болгон урчлын сэргийлэх ажлуудыг зохион байгуулахдаа хүүхдийн хөдөлмөр эрхлэлтийн талаар тандал судалгаа урчлын сэргийлэх ажлууд хийгдэж байгаа. Хүүхдүүд одоо хүүхдийн төвчлөгөө хөдөлмөр эрхэлж байгаа талаар судалгаа аваад энэ судалгаан дээр үндэслээд тухайн байгууллага дээр байгуулгын сургалтыг зохион байгуулж хүүхд альва эрсдэлт өртөхөөс урчлын сэргийлэх ажлуудыг зохион байгуулдаг байгаа. За энэ сургалтаар бол ер нь альва улс орны хөгжил гэдэг бол хүний хөгжил юм а гэж үздэг юм байна. Хүний хөгжил гэдэг бол ер нь хүүхдийн хөгжил. Тэгээд ер нь багш сургууль хүмүүжлэгч альва мэрэгчлэтнүүд маань харилцаа хандлагаа өөрчлөх, арга зүйгээ өөрчлөх тэгжээч хүүхдийг одоо ер нь аль болохоор 0-5 наснд нийлүүлэхгүй хөгжүүлэх, мөн эцэгчүүд гэр бүлдээ хүүхдээ хөгжүүлэх тэгжээч энэ хүүхд ер нь хөгжсөн, хүүхд нь хөгжсөн улс орн болол хөгжих юм байна. Улс орнд нөгөө чадварлаг мэрэгчлэтнүүд би болж ийж энэ улс ор маань хөгжих юм байна гэдэг ийм ойлголтыг ер нь авж байна энэ сургалтаар. За манай аймгийн хувьд хөдөлмөр эрхэлж буй хүүхдүүдийн ихэнх нь хурдан морь унаач хүүхдүүд байгаа бол за мал аж ахуй болон төвсөөрөн газар бусад хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдүүд байгаа юм. Харин уул уурхаагүй аймгийн хувьд уурхад ажиллах гэхмэд хүнд хэлбэрийн хөдөлмөр эрхлэл төдийлөн бүртгэдэггүй гэж байна. Өнгөрсөн 7 хоногт болсон онцлог үйл явдлын мэдээлэлг тоомлон хүргэдэг тайм хөтөлбөр маань үргэлжлэн та хүнтэй хүрж байна. Ахмад Боливолчтын аймгийн аврах шалгуулах тэмцээн өнгөрсөн 7 хоногт болсон. За тэмцээнд эрэгтэй эмэгтэй 28 багийн 270 гаруй ахмад тамирчин оролцож хурд хүч авахалц самбаага сорин өрсөлдлөө. Тэмцээний багийн нийлбэр дүнгээр бадраа захиралтай үндэсний лаборатори Эрдмийн далаа цогцлбор сургууль тэргүүлсэн байна. Энэ талаарх мэдээллийг одоо та хүнтэй хүргэе. Портоно мөрөн компаниас 6 дахь жилдээ зохион байгуулж байгаа Ахмад Боливолчтын аймгийн аврах шалгуулах энэ жилийн нээлттэй тэмцээн өмнөх жилүүдээс оролцогчдын хүрээ нэмэгдсэн байна. Тэмцээнд 28 багийн 270 гаруй тамирчин оролцлоо. За Портоно мөрөн компаниас өмнөх жилүүдэд аймгийн волейболын холбоотой хамтран зохион байгуулдаг байсан бол энэ жил Ирмэн Оч компани болон мөн аймгийн волейболын холбоотой хамтран зохион байгууллаа. За тэмцээнийг болохоор улсын аваргын тэмцээний дааврын загуу мөн бас Хөвсгөл аймгийн волейболын холбооны тэргүүлснээр ярилцж байгаад ер нь хамар хүрээг нийт одоо ахмад болиочны хамралх үүднээс эмэгтэйчүүдийг нэг ангиллаар эрчүүдийг болохоор ахмадын волейболын залуу нас 49 нас ахмадын ахмад нас 50-аас дээш нас гэсэн хоёр ангиллаар сайхан зохион байгууллаа. Энэ жилийн бас онцлог нэг үйл явдал бол бид нар волейболын холбоотойгоо хамтраад манай компани мөн Ермош компани захирал Төмөшөр бид нар бүх сумдад албан тоот мөн одоо тоглолтын өдөрдөмж тэмцээний зааврыг явуулсан. Энд манай хөдөө орон нутгийн одоо засаг даргын тамгын газар иргэдийн хурлын төлөөлөгчд маш идэвхтэй оролцож одоо онцлог хэлбэл Тосон Сэнгэл сум, Аршаан, Цэцэрлэг, Жаргалант сумууд одоо баг тамирчдаа маш идэвхтэй оролцууллаа. Би өмнө нь бол волейболын холбоонд бас аймгийн насан туршийн тэмцээн болон өөрийн нэрмж тэмцээнийг одоо удаа дараа зохион байгуулж ирсэн. Энэ удаагийн тэмцээний онцлог гэвэл одоо ахмадууд болон орон нутаг мөн Эрдэнэ гээд хот гээд одоо олон газраас олон нээлтэд гэдэг утгаараа олон тамирчид оролцож байгаа учраас маш ачаалалтай гэж оролцож байгаа учраас сэтгэл өндөр байна. За цаашдаа энэ тэмцээний зохион байгуулах болон хамтарч ажилласан холбооны
аймгийн болиолын холбоо болон хамтарч ажилласан Портуна мөрөн компани, мөрөн компани захирал Цагаанбаатар Ахтай болон бүх оролцсон тулсан шүүгч гэдэг бүх оролцсон хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Маш сайхан байна. Тэмцээний эмгтээчүүдийн тэргуун байрыг Дэлгэр мөрөн цогцлбор сургуулийн баг, харин 2 дугаар байранд Цэцэрлэг сумын баг, 3 дугаар байранд Зөөлөн компани баг шалгарсан бол эрэгтэйчүүдийн тэргуун байранд Жаргалан сум, 2 дугаар байранд Аршаан сум, 3 дугаар байранд Эрдмийн талаа цогцлбор сургуулийн баг тамирчид шалгарлаа. За харин тэмцээний 2 дугаар ангилалд 3 дугаар байранд Болдоотар ахлагчтай Эрдмийн талаа цогцлбор сургуулийн баг тамирчид, 2 дугаар байранд Зоригт ахлагчтай Арбулаг сумын баг, тэргуун байранд Давасар ахлагчтай Бүрэн Тогтсон сумын баг шалгарлаа. За эрэгтэй шилдэг довтлогчоор Аршаан сумын төгсч жаргал, эмэгтэй шилдэг довтлогчоор Дэлгэр мөрөн цогцлбор сургуулийн Отхон төгс. За харин шилдэг эрэгтэй холбогчоор Жаргалан сумын Цэрэн самбуу, эмэгтэй шилдэг холбогчоор Цэцэрлэгийн Батцингийн шалгарлаа. За шилдэг ахмад тоглогчоор Цэцэрлэг сумын 73 настай Жаргал сайхан тодорсон юм а. За багийн нийлбэр дүнгээр Бадраа захиралтай Эрдмийн далаа цогцлбор сургууль тэргуун байр эзэлч Алтан сумын эзэн боллоо. Энэ тэмцээнд манайх ерөөсөө үүсэл цагаас эхлээд тасралтгүй орж ирсэн. Нойтлын мөн алтын медаль авсан юм гэсэндэ энэ хоёр талын медаль авч байгаа. Туудих баяртай байна. Бас нойтлын бол 5 баг байсан. Инжилүүд бас сахаад агаад 50-аас дээш 5 баг орж ирэн жилээшээ багуудын тоо бол оширч орж байгаа. Өрсөж бол ширүүн байсан. Боломжтой тоглосон. Гэхдээ хөдөөгийн сумдаас бол олон баг орж ирэн мөрөнгөөс бас төвөөс бол 2 баг орж байгаа. Нэг иймэрхүү одоо мөрөнгөний төвүүд бол энэ бас энэ тэмцээнд оролцох баг тавьж бол анхаарч оролцож юм байна. За манай Эрдмийн талаа цогцлбор сургуулиас 3 баг оролцсон байгаа. За Монгол улсын гавья тогтч цогтоо ахлагчтай нэг баг, мөн одоо Даваасрын ахлагчтай баг, Буян тогтч ахлагчтай эмэгтэй баг гэсэн ийм 3 баг маань бол оролцлоо. Тэгээд волейболын энэ одоо чиглэлд бол мэдээж Эрдмийн талаа цогцлбор сургууль маань өөрөө үндсэн чиглэлээр явдаг. Тэр дундаа манай өмнө одоо суралцаж ажиллаж байсан ахмадууд, багш нар маань энэ үндэр үнэхээр их идэвх зэтгэлтэй оролцлоо. Монгол улсын волейболын спортын мастер Амар Болд багш маань нэг бага бас ахалж ингэж оролцлоо. Ингээд энэхүү бас хамтын сайхан хүч, хамтын сайхан эв ийэр бид нар өнөөдөр бас энэ хөө сайхан тэмцээнд одоо амжилттай оролцож багийн дүнгээр тэргуун барь эзлээ. За ахмадуудын хувьд энэ тэмцээн жилд нэг удаа болдог учраас үсэн хүлээдэг тэмцээн гэдгийг хэлж байлаа. За дараа дараагийн тэмцээнүүдэд ахмад наснууд илүү их орж байгаасаа гэдгийг ч хэлж байсан юм а. Та мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та хүндээ хүрж байна. Дараагийн мэдээ хүргэе. 1072 ширхэг хувьцааны асуудал за 2010 оноос хойш иргэдийн дунд хүлээлтийг бий болгосоор байгаа. Тэгвэл 1072 ширхэг хувьцааны талаар за худал үнэн үл мэдэгдэх мэдээлүүд сошиал ертөнцөөр явсаар байна. Энэ асуудлыг өнгөрсөн 7 өнөخت бид тодруулан та хүндээ хүргэсэн. Эрдэнэс 5 толгой компаний хувьцаанаас 1072 ширхэг хувьцааг ард түмний мэдэлд байгаа гэж зарласнаас хойш иргэд хувьцааны мөнгө авах зарах талын ойлголтуудтай болж эхэлсэн. Түүнчлэн манай иргэд нэг бүрэн 933 төгрөгийн үнэлгээтэй 1072 ширхэг хувьцаа эзэмшигч буюу 1 сая төгрөгийн хувьцаатай гэсэн үг юм а. Тэгвэл хувьцааны мөнгө энэ сард олгогдно гэсэн мэдээлэл сүүлийн үед сошиаллаар явж байгаа нь баттай их сурвалжийн мэдээлэл биш гэдгийг онцолж байна. Монгол улсынхаа иргэн болгонд 1000 доллар ширхэг хувьцааг бол оногдуулаад өгсөн байгаа байхгүй юу? Тэрийг өөрөө болгож авахын тулд брокер төлөнг компани дээр хувьцааныхаа дансыг нийлэх ёстой. Хувьцааны дансаа нийлгэсэн хүмүүсийн данс нь нэгдсэн хүмүүсийнх болохоор хувьцаанд байшаад орцсон байгаа. Тэгээд тухайн компани болохоор одоо 4 сарын 30-нд нөгөө тууцынхаа хурлыг хийгээд тэндээсээ шийдвэрлээд ногдлоо шиг тараах уу, тараахгүй хэрвээ тараахаар бол хэдэн төгрөг тараах уу гэдэг. Яран тэр үед л яригдана. Түүнээс ч одоохондоо олноо гэдэг шиг хуваарлаг байгаа. Тухайн хувьцаа нь зарах эрх нь үсэг байгаа. Ямар ч хөдөлгөөнгүй байгаа л гэсэн. 2012 оны 4 сарын 11-ээс өмнө төрсэн хүн болгонд Эрдэнэс 5-7 мянга талаа ширхэг байгаа. Тэрнээс хойш хүүхдүүдэд болохоор Эрдэнэс Монгол гэдэг компани нэг ширхэг хувьцаа байгаа. Эрдэнэс Монгол нь болохоор Эрдэнэс 5-7-ийнхээ толгой компани байхгүй бас Монгол улсынхаа иргэн болгонд давуу эрхийн нэг ширхэг хувьцаа олгосон. Тэр нь болохоор зардгүй өвлөлдгүй хэрвээ ногдлоо шиг хуваарлах юм бол ногдлоо шиг аваад ичдэг. Тийм байх заахгүй. Манайх данс нийлгэх хурамч маань 19 оны 1 сарын 1-ээс 7500 болоод нэмэгдсэн байгаа. Тэгээд хаан банкны дансанд мөнгө тушаагаад мөнгө тушаасан баримттайгаа эргэнийхээ үнэмлэхтэй насан туршид хүүхдтэйг ол төрснө гэрчлэл гэдэг яриад дансаа нийлгэв. Данс нийлгэхэд бол хугацаа гэж болоо байхгүй. Гэхдээ ногдлоо шиг хуваарлах хэрвээ хуваарлах болвол хэрвээ хувьцааны данс байхгүй бол ногдлоо шиг
Компаний үйл ажиллагаа ашигтай үед хувьцаа үн цэнтэй болдог. Монголчууд бидний хувьд орчин үеийн уул уурхай 2000 оноос эрчимтэй өгсөн. Ялангуяа коксчих нүүрсний экспорт 2005 оноос эрчимтэй өссөн байдаг. Цаашдаа уул уурхай эрчимтэй өсөлттэй байх хандлагатайг мэрэгжлийн байгууллагууд онцолсон байна. Ямартай ч эргэн бүрт олгогдох энэхүү хувь хэрвээ олгогдохоор бол зөвхөн иргэдийн дансанд орох учраас дансаа нээлгсэн байх шаардлагатай хэллээ. Монгол Улсын Засгийн Газар 2012 онд Эрдэнэс 5 толгой компани нийт хувьцааны 20% болох 3 тэрбум ширхэг хувьцааг 2012 оны 4-р сарын 11-нээс өмнө төрсөн, иргэний шинжлэхсэн бүртгэлд хамрагдсан иргэн бүрт үн төлбөргүй эзэмшүүлэхээр болсон юм а. Та мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та бүхэнтэй хүрч байна. Дараагийн мэдээ хүргэе. Тээврийн цагдаагийн албанаас улсын хэмжээнд хурд нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж байна. Энэ арга хэмжээ 3-р сарын 4-өөс 4-р сарын 4-ний хүртэл 1 сарын хугацаанд үргэлжлэх юм а. Аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгийн нэгдсэн арга хэмжээний хүрээнд төлөвлөгөө гарган ажиллаж байгаа юм а. Нэгдсэн арга хэмжээний гол зорилго нь тээврийн хэрэгслийн хурд хэтрүүлэхээс гардаг зөрчил осол аваараас урдчлан сэргийлэх юм. За, аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас энэ арга хэмжээний хугацаанд орон нутгийн замд хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийн хурдыг дөрмөнд заасан хэмжээнээс хэтрүүлж байгаа эсхэд хяналт 50 ажиллаж байна. Мөн одоо орон нутгийн замд хяналт 50 ажиллахаар гадна сүрэнгийн дотор хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслүүдийг сүрэнгийн дотор одоо 60 км цагийн хурд болон одоо хороолын дотор сургууль орчмын бүс тэмдэг тэмдэгтэй газруудад хурд тохируулж хөдөлгөөнд оролцож байгаа хэсэгт нь хяналт тавьж ажилланаа. Замын хөдөлгөөний шинчилэн батлагдсан дүрмэнд орон нутгийн замд хөдөлгөөнд оролцож байгаа автомашин 80 км цагийн хурдтай. За, сүрэнгийн дотор 60 км цаг, хороолол дотор болон сургууль орчмын бүст 20 км цагийн хурд барьж хөдөлгөөнд оролцохыг заажээ. За, арга хэмжээний хугацаанд хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийг дүрмийн дагуу хурдаа баримталж байгаад хяналт 50 ажиллаж байна. Нэгдсэн арга хэмжээний хүрээнд юу гэдгийг танаа цагдаагийн газраас ямар ажлууд төлөвлөж байна? За, хурд арга хэмжээний хүрээнд цагдаагийн газраас одоо орон нутгийн замуудад хөдөлгөөнд эргүүл томлон ажиллаулж одоо тохиолдох юм бол мөрөнгөөс тосон зингил чиглэлийн замуудад одоо хурд хэтрүүлдэг замын тодорхой эсгүүдэд хөдөлгөөнд эргүүлэлээр явуулын хурд дэмжигч байх зэрэг ажиллуулан хурдыг хэмжиж хяналт шалгалт тавьж байна. Мөн одоо гэр хороол дотор бол хороолын эхлэл төгсгөл тэмдэгтэй одоо хороолын доторх журам баримт хөдөлгөөнд оролцох газруудад хурд хэтрүүлж байгаа хэсэгт нь бас тогтмол хяналт тавьж ажиллаж байна. Нэгдсэн арга хэмжээний хугацаанд хурдыг 10-аас 50 хүртэл хуваар хэтрүүлсэн тохиолдолд зөрчлийн тухай хуулиар 50 сая төгрөгөөр торгох. За, харин 50-аас дээш хуваар хэтрүүлсэн тохиолдолд жолооны ирэх хасах арга хэмжээ авагдана гэдгийг сануулж байна. Өнгөрсөн 7 өнөخت болсон онцлог үйл явдлыг тоомлон өргөдөг том мэдээллийн хөтөлбөр маань үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. За, Мөрөн сумын нийтийн эзэмшлийн талбайд байгаа ногоон байгууламжийн ажлын арчилгааны ажил эхэлсэн. Тэгвэл Мөрөн сумын нийтийн эзэмшлийн талбайд 18,500 ширхэг мод ургаж байгаа юм байна. Энэ талаарх мэдээллийг хүргэе. Уран дулаан хавар цаг айлчлан ирж Мөрөн хот гоёлын ногоон даашинзаа өмсөх цаг нэгэн толжээ. Энэ цагт Мөрөн хот тогтцолт үйлчлэгээний төвөөс хаврын арчилгааны ажилла эхлүүлээд байна. Үүнд мод хэлбэржүүлэх, услах, өмхөрсөн модыг авах зэрэг ажлуудыг өрнүүлжээ. Тоолгоор Мөрөн сумын нийтийн талбайд 18,500 ширхэг ургаж байгаа модыг бүртгэсэн байна. Ажгүй нэг жиргэн бүр хаашаанда ногоон боломж тариад байгуулах юм бол ногоон боломж нь нэмэгднэ гэсэн үг. За, мөн ногоон боломжтой холбоотой бас ажлууд жил бүр хийгддэг. 2018-3 он гэхэд хашаанда тохлог сайхан амьдрын гэдэг аян зарлж байна. 2015 онд бүх аж ахуй нэгжүүдийг ногоон боломжийн албан бус ажилтнтай болгосон байгаа. За, энэ ажилтан маань юу ажлууд маань юу гэдэг вэхээр жил бүр бид нар мод тарих өдрөөс сургалт зөвлөгөө тэр ажлуудыг дуудаж сургалт зөвлөгөө хийдэг. Ногоон боломжийн цаашдын зорилт өнөөгийн төлөвлөлт гэсэн тийм хилцүүлгийг бас хийсэн байгаа. За, үүнтэй холбоотой 2019 он мөн Мөрөн сумын 210 жилийн холбоотой
тохиолж байгаатай холбоотой төлөвлөлт зайтай хотоос тогтчил зайтай хот гэсэн өрөөнд аян зарлаад явж байна. За энэ аянд маань 210 айл өрхүүдийг шалгаруулна. Идэвхтэй оролцож байгаа аж ахуй нэгжүүдийг бас урамшуулах үйл ажиллагаа явагдана. Тэгээд ногоон боглогч нар хамгийн гол нь иргэд тарэ, иргэд бүх хүмүүс ерөнхийдөө тарэ гэдэг таарчдаг. Хамгийн гол нь арчилж ургуулах хэрэгтэй. Ингийн бол ногоон боглогч маань маш хэмжээгээр нэмэгдэх боломжтой байгаа. Нэг үеэ бодвол иргэд мод тарьж хүрээлэн бий орчноо сайжруулах сонирхолтой байдаг ч мэдлэг дутуу арчилгаа багтаагаас тарьсан мод ургахгүй байх тохиолдол олонтой. Тиймээс энэ талаар мэрэгжлийн хүнээс зөвлөгөө авах нь зүйтэйг онцолж байна. За дашрам дуулах гэд газрын тухай хууль өөрийн эзэмшлийнхээ талбайн 10% мод тарьсан байх, ойн тухай хууль иргэн нэг аж ахуй нэгж байгуулаг 5 ширхэг мод тарьсан байх ёстойг тусгаж өгсөн байдаг байна. За энэ жил эрт дуларч байгаатай холбоотойгоор мод тарих бүх нийтийн өдрийг 4-р сарын 27 болгож ургэлжлүүлжээ. Та мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та хүндээ хүрж байна. Дараагийн мэдээ хүргэе. Арабын Нэгдсэн Эмират улсад болсон 115-р тусгай олимпиад Монгол улсыг төлөөлөн гүйлтийн төрөлд оролцож, за алт мөнгөн медаль хүртсэн олимпийн аварга Инг Хоёрыг аймгийн засаг дарга хүлээн авч хүндэтгэл үзүүллээ. Арабын Нэгдсэн Эмират улсын Абу Даби хотод болсон 115-р тусгай олимпиад манай аймгаас оролцсон Инг Төвшингийн Инг Хоёр 200 болон 100 метрийн гүйлтэнд алт мөнгөн медаль хүртэж олимпийн аварга болсон. За аврах сурагч аймгийн засаг дарга хүлээ авч хүндэтгэл үзүүллээ. За тэрээр түнтэй уралдаан тэмцээний талаар ярилцаж, цаашдаа оролцох тэмцээнд нь амжилт хүсэж байсан юм. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор тухайн хичээл энэ жилд улс төв дэлхийн олимпийн тэмцээн уралдаанд амжилт гаргасан хүүхдүүдтэй мөнгөн урамшуулал олгодог уламжлалтай. За энэ хоёрт энэ журмын дагуу 2 сая 500 мянган төгрөгийн урамшуулал олгохоор болж батламж гард боллоо. Тасатартас тахан баярлалаа гэж хэлээ. Тэгээд нас энэ дөрлөлтсөн бүх хүүхдүүд багш настай. Тэгээд сургууль байгаа, сургуулийн дарга, хавд олондоо тэгээд сургуулийн багш нар, ханастай, найзтай, дүүнэстэй тэгээд уллоолом амжилтаа гаргаад тэгээд өөсөлт тустай хэлцээр хичээлээр тэгээд бас шандалж болохгүй тэгээд дулаан болон хамт үуч ихэж багаас эхэлтээ тэгээд хамт үуч томооцо явж байгаа гэж хэлсэн байран. Тэгээд сургуулийнхаа дарамтаа, даваа нуруу багштай, ээж автаа, ахнастай, эцэгчнэстэй, дүүнэстэй төтөн баярлалаа гэж хэлээ. Тэгээд бас Монголынхаа өвсгөлийнхаа сургуулийнхаа нэг сургуулийн өндөн төр юмна гэж би ямлж чинь. Тэс өөрөөр дэлхийн аварга болсон болно гэж чинь тэгээд бас Монголынхаа нэг сургууль олон улам алдулнаа гэж хэлээ. За энэ хоёр айлын том хүү бөгөөд эднийх амбул эсүүлээ юм байна. Тэрээр тэтэм сургуульд орсон цагаасаа спортоор хичээллэж эхэлжээ. Спортоор хичээллэхэд нь мөн амжилт гаргахад нь гэр бүл сургуулийн захиргаа, багш нар нь их дэмжлэх туслалцаа үзүүлжээ. Туслалцаа үзүүлсэн нэг 3-4 сургууль байгаа. Тэгээд өөрийнх нь бас сургууль байгаа. Тэгээд тэднэрт нь бүгдэнд нь маш их баярлаа гэж хэлье. Тэгээд та бүхний амжилтаар, та бүхний туслалд дэмжилжээгээр маш их амжилттай оролцоод ирлээ. Тэгээд бас засаг дарга болон бусад албан байгууллагад бүх хүмүүстээ баярлаа гэж хэлээ. Бас том ихчтэй, том үр гарах хоёрдоо маш их баярлаа. Манай аймаг тусгай олимпиг 2016 онд анх аймагтаа зохион байгуулж байсан байна. За ингэснээр тусгай олимпиг зохион байгуулсан үндэсний хэмжээний 5 дахь аймаг болж байжээ. Энэ олимпиар дамжуулаад энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд дэмжих, за бусад одоо хүүхдүүдийн дунд тэг шамруулан суралцуулах гэсэн ийм бодлогыг баримталж байгаа. Тусгай олимпийн бас нэг гол үндсэн зорилго бол энэ олимпиад оролцохоос өмнө олон үеийнгийн найз нөхдөдтэйг, олон багш нартайгаа хамт бэлтгэлийг өрчилж хийдэг. Энэ утгаараа хүүхэд болгонд өөртөө итгэх итгэлийг өгж идэг учраас энэ тэмцээн, энэ олимпийн агуулга өөрөө хүүхэд нэгүрийн хөгжлийг дэмжсэн, нийгэмшгүй хөгжлийг нь дэмжсэн бас чухал ажил багталтаа тэг шамруулан сургах энэ бодлогын одоо үндэснэ концепц гэж ингэж харж байгаа. Тэгээ ингээд хүүхэд болгондоо ихтгэл өгөө тэднийг дэмжих юм бол амжилт гаргаж болдго юм байна гэдэг үлгэр шиг энэ хоёр за манай тарайлын сумын талын бөөг гэдэг олон хүүхд өгчүүд маань гаргаж байгаа учраас хүүхд нэг өрөө дэмжсэн бодлогыг бол цааш та өргөжлүүлэн хэрэгжүүлэх нь зүйтэй гэдэг нь эндээс харагдаж байгаа юм аа. Манай аймгийн тусгай олимпийн тамирчид 2016 оноос хойш аймаг бүсийн болон олон улсын чанартай тэмцээн уралдаанд амжилттай оролцож ирсэн байна.
Өнгөрсөн 7 өнөг 5 хүндээ хаврын мал төлөлтийн талаарх мэдээллийг хүргэсэн. Тэгвэл мал төлөлт хэдэн хувьтай явж байгаа талаарх мэдээллийг одоо 5 хүндээ хүргье. Хөвсгөл аймаг 2018 оны эцсийн мал тоолгын дүнгээр 5,709,892 толгой мал тооллуулсан байна. Үүнд 2,766,020, 2,197,323 ямаа, 261,000 адуу, 482,000 үхэр, 2,292 тэмээ тооллуулсан байна. Хөвсгөл аймаг 2018 оны жилийн эцсийн мал тооллогоор бол 2,545,600 мал 45.6 сая толгой мал бол төлөхөр бол тоологдсон байж байгаа. За үүнээс бол нийт одоо төлсөн хилдэгч бол одоо 134,396 толгой мал одоо төлсөн байна. За өнөөс гарсан төл нь бол одоо 134,401. За төлийн хорогдол бол одоогор нийт 1557 төл хорогдсон байна. За үүнээс бол Унах 21, тугал 84, за хураг 633, за ашиг 819 толгой одоо бас төл одоо хорогдсон мэдээтэй байна. За нийт төлөх одоо төл одоо 132,844 толгой мал одоо яг төл боожж байна. За өнөөсө ботго бол 28, за унаг бол 554, за тугал 4594, за хураг бол 79,050, за ашиг бол 48,618 толгой та төл бол одоо боожж байна. За энэ дээр боожлтын хувь бол одоо аймгийн хэмжээнд бол 98.8% та төл боожж байна. За нийт төлөх ёстой хилдэгч маань одоо бол 5.3% нь одоо бол 3 сарын 28-ны байдлаар бол төллөөд байна гэсэн мэдээг сумдаас ирүүлсэн байна. Энэ хаврын хувьд ихэнх сумдар цагаагаар тогтун мал төлөлтөнд гарах байгалийн хүндрэл харьцангуй бага байгааг хэлж байна. Мөн үйлчлэлтийн бэлтгэлийг сумдаар сайн бэлтгэсэн үнтэй холбоотой эдэж тэжээлийн хомсдолж бага байгааг хэлж байна. Цэрэн тогтхи хонгорзуул илгээ солиулах мэс засалд орох шаардлагатай болсон байна. Мэс заслын зардалд 150 сая төгрөг шаардлагатай байгаа юм байна. Эмээс хөвсгөлийн сайн санаат хүмүүстээ за тусламжийн гараа сунгахыг уриалжээ. Цэрэн тогтхийн хонгор зул 45 настай элэгний хатуурл өвчний сүүлийн үе шат элэгэнд 3 байрлалд хорт хавдрын үүсгүртэй гэсэн онштой юм байна. Би болохоор дээрээс 2 дахь банд нь. Тэгэд манай ээжийг цэрэн тогтхийн хонгор зул гэдэг. Элэг шилжүүлэн сулгах мэс засал Монголд авах боломжгүй энтгэх бас дав гэсэн хариу саяхан ирсэн. Тэгээ энэний юугаар хандив ажил явуулж байна. Зохион байгуулж байгаа. Дөнгөжлөл одоо нэг 100-аас нэг 20% тал явна. Тэгэл одоо энэ аймагт 4 сарын 5-нд хандив тоглолт хийгдчихэж байгаа. Тэгээ тоглолт болохоор жаргалын странд болно. Тоглолтод манай эжийн дүү, аав ихч тэгэл би манай төрсөн ах мах тайх дүүгээрэл орж байгаа. Тэгээ бас эж аавын нэг таньдаг ах найз нөхднөөс нэг орно гэсэн дүү мүүгээс нь. Тэгээ энэ одоо энэ завшааныг ашиглаад энэ мөрөнчүүдтэй өсгөлчүүдтэй хандахад тусалж дэмжиж өгөөч гэж хүсэж байна. Цэрэн тогтхын хонгор зул 1974 онд Шинэ Идэр суманд төрсөн өдгөө Мөрөн сумын 3 дугаар хороонд гэр бүлийн хамт амьдарч байгаа юм байна. Түүний хувьд 6 хүүхэдтэй том нь малчин, удаах нь хуваарай хөдөлмөр эрхэлдэг, охин нь оюутан, бусад 2 хүүхэд ерөнхий боловсролын сургуулийн сурагч, бага хүн 2 настай юм байна. Элэг бүтэн амьдралыг бэлгэлэх хандив аянд сайхан сэтгэлд хөвсгөлийн ард түмнээ нэгдхийг хүсэж байна. Долоо хоногийн том хөтөлбөр энэ хүрээд өндөрлж байна. Та бүхний шинэ долоо хоногийн ажилд амжилт хүсье. Баярлалаа үзэгчдээ.